Зарим төрх хэмцэгчтэй ам нэмэлт зочны ярилцлага эхэлж байна. Энэ та бид улсын хурлын гишүүн Батчуурыг ураад байна. Урилга хүлээж авсанд баярлалаа. За баяр та бүхэн бас урьсанд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын хаврын чуулган завсарлаа тийм үү? Тэгэхээр ер нь энэ хаврын чуулган хилцгэр төлөвсөн асуудлаа хилцэж юм жоо. Ялангуяа та улсын хурлын инновац цахим бодлогын байнгын орооны дарганы хөвд ер нь танай байнгын орооны хариуцсан асуудлууд ер нь чуулганаар орж дэмжсэн үү? Энэ манай байнгын орооны асуудал бүгд амжилтсан гэж хэлж хэлэхэд таатай байна. Бид нараас нэлээд их хэд том том одоо цахим хөгжлийг дараагийн шатн дээр авчрах тийм реформууд хийсэн. Сая 109 хуулийг нэг сард баталсан. За 109 хууль хаврын чуулганаар нийтдээ батлагдсан гэсэн үг. Одоо инновац цахим бодлогын байнгын хорооны харьяа бүхий 109 хууль. Оо за за. Энэ бол ерөөсөө одоо цахим хөгжлийг дараагийн үе шатнд нь авчрах. Муу одоо засгийн газраас тавьсан том зорилго байгаа шүү дээ. Цахим үндэстэн болно гэсэн. Үүнд одоо хийхэд бүх эрхцүү одоо зохицуулалтад ерөнхийд хангаж өгсөн гэж ойлгож болно л доо. Ааха. Тэгэхээр ч одоо ганцхан чуулганы хугацаанд 109 хууль ганц байнгаар хариуцаж батлуулна гэдэг ч бас их чанга бах тий. Тэгэхээр нэг хуулийн дээр бас ингээд тодорхой сууж, нэгтэлж, ажиллаж амжих уу? Гэхдээ яах вэ? Бид нар ч одоо цахим үндэстэн болно гэж цаасны хэрэглэнээс болоод цахим лөө бүх юм шилжих гэж яваад байгаа шүү дээ. Одоо бусад одоо жижиг улс орнуудын таа ижил төгс. Тэгэнгүүт Монгол улсад яг өнөөдөр 40 төгөл дээр байдаг нэг 480 хууль байгаа. Энэ хуулиудыг бүгдээр ингээд уншаад нэг бүрчилнэ. Тэгээ уун дотор бол 109 хууль нь бол яг одоо хуучин шиг одоо цаасаар явах гээд байгаа цахим үндэстний боомлодсон хуулиуд байсан. Энэ бүгдийг шүгж гаргаад тэг нэмэлт өөрчлөлт оруулсан юм. Тэг ерөнхийдөө хэд хэдэн жишээ ярихад бол бид нэр одоо маш олон хуулинд заавал бичгээр бийчлэн гэсэн заалтууд байсан. Энэ бүхнийг одоо нэгснээ өөрчилсөн гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл цахим баримт болон цаасан баримт хоёрын одоо аль нэг нь барих вэ гэдэг дээр цаасан заавал хавсарч вэж баталгаажна гэсэн нэг ийм үг өгүүлбэр зарим хуулиудад байдаг шүү дээ. Тэр нь одоо ингээ одоо энэ төрийн үйлчлэгэнд бас саадлах гэдэг асуудал байдаг тийм. Энэ бүгдийг зассан гэж ойлгож байна л доо. Наацхан жишээ хэлэхэд бол одоо банкнд данс нээгвэл заавал бийчлэн салбар дээр очих хэвээр бичиг баримттайгаа гэж тийм их заалтад байсан юм. Энэ бүхнийг одоо болиулаад шууд одоо зайнаас нэг болцоог нээж өгсөн. За, дээрэс нэмээд одоо Монгол улсын иргэн гэрээсээ компьютерын хор суужаад 24 цагийн дотор компани шинээр үүсгэн байгуулах гэм болцоод олдсон. Энэ их сонирхолтой. Би нөгөө 2011 онд Европт бууган дотор явчихсан. Тэгэхэд нэг юу уншсан л даа мэдээ. Тухайн үеийн Эстонь улс 24 цагийн дотор цахимаар компани байгуулж болцоод олсон гэсэн нэг мэдээ гарсан байсан. 2011 он. 11 он. Өө за. Тэгэх тухайн үед би энэ ямар гоё юм бэ л дотроо бодож байсан. Өнөөдөр бол энэ нөхцөл байдал Монгол улстай одоо нутагшчлаа гэж ойлгож байна. Гэхдээ энэ бол заавал компани байгуулахтай холбоотой биш та бүхэл одоо харилцаа бол цахимжуулсан гэсэн гэж ойлгож байна. Тийм тэгэхээр Эстонь улс бол аргагүй л дээ. Би 2004 онд Эстонь улсад очиж байхад тухайн улсын цахим засаглалын талаар судалж байхад бол тэр үед бол засгийн газрын үйл ажиллагаанд тэр чигтээ цахимд шилжсэн. Ерөөсөө цаасаар одоо баримт ингэж хэвлж явах шаардлагагүй ийм болчихсон байсан. Тэгэхээр 2011 он гэдэг чинь бас тухайн үед улам л одоо илүү сайжирсан байсан байж таараа. Тэгэхээр одоо тэр үед бол манайх Монголд одоо компани байгуулахад ер нь хэрэг хугацаа шаарддаг байсан гэсэн үг. Та ер нь анзарч байсан уу? Энд чинь өөрөө нөө 11 үе шаттай процесс. Тэгэхээр дөрөв шат нь заавал бичлэн. За, нэгдүгээрт бол компанийн нэрээ авах хэрэгтэй. За, тэгээд 100 айл руу очиод очролдоод нэрээ авна. За, тэгээд авсныхаа дараа нөө дансанд очиод төр зурын данс нээн. За, нөө бас дансны салбарт очино хаан банк, төрийн банк мэдхгүй юу гэдгийг тий. Тэгээд бас очролн, бүх бичигэрэмт болно. За, тэгээд нэг дөрмөө батлна. Дөрмөө батллаад нөгөөдхөө там гавна. Гэвч процесс бүгдээрээ гар ажиллагаадаа бичлэн ажиллагаадаа. Одоо бол бүгдийнхээ цахимжуулсан. Гэхдээ тамганыхаа загвараа урт цахимаар аваад тэгээд тэр цахим тамга яаж болно? Ашиглаж болно. Тэнийг бас тийм л Монгол улсад хоёр үйлчлэгийг л бийчлэн авна. Бусад нь бүгдээр ингэ цахимжуулна гэсэн. За, ямар хэрэг болоолаа Монгол улсын иргэншлээс гарах. Ааха. Хоёрт үйлчлэгийн авалт бол одоо хүнтэй суух аль эсвэл салах. Ааха. Гэрлэлтэд баталгаажуулах болон одоо шүүхэр гэрлэлтэд одоо цоцлуулах энэ хоёр асуудал дээр л бол ерөнхийдөө заавал бичиж явах хэрэгтэй гэдэг. Энэ ч гэсэн өөрөө бол бүхэл улс орнд юм байдаг л та. Ааха. Бусад одоо харилцаанууд бүгдээр ингэ цахимжуулах бүрэн болцоод олцсон. Ааха. Сайн 109
хуультай холбоотойгоор нэг тогтоол батлагдсан. Энэ тогтоолыг хэд хэдэн гол залтуудаага. Тэгээ нэг залт нь бол төр өөртөө мэдээлэл иргэнээс нэхэхгүй шаардахгүй гэсэн тийм утгатай агуулгатай залт. За тийм. Одоо бидний энэ бүх мэдээлэл ер нь одоо төрд байгаа боловч ингээл эмнэлэг дээр очиод юм уу? Одоо сургууль одоо бүх төрийн үйлчлэгэнд очихоор за регистрийг хэл ингээл суучт юм биш үү тийм. Яг нь регистрийг хэл гэсэн тийм. Гадна жишээлбэл одоо Монгол улсын иргэн тэтгэврт гарч байна. Тэгэхээр одоо за сонгийн архинд үргэн нийгмийн даатгалын газраас тийм бичиг ав, за тэт төрийн байгууллаас ийм бичиг ав, татварын төлөлд баах юм явуулаад идэх зовоогоод идэх чтэй. Тийм. Энэ болж байгаа юм. Яг төр гэдэг чинь өөрөө тустай хана. А хойн байгаа одоо салбар өрийг яамдуудаа, агентуудаа, газруудаа энэ бүхний мэдээллийн интеграцинд оруулах гэсэн үг л дээ. Тэгээд нэг цонгоор бүх үйлчлэгийг авах болцоог нэгж өгч байгаа. Аа өнөөдрийн байдлаар бол та мэдж байгаа хурдан цаг үүсгэн байгуулалтад явж байгаа. Одоо орд бол 700-аад үйлчлэгийг операторын гормоор ард иргэд өгч байна. Аа гэхдээ эн чинь болоо цаанаа бол хэд дахин тэлэх болцоо байна л да. Яг хоо тодорхой мэдээллүүд бол өөрөө нууц аюулгүй байдлын стандарттайгаа, өөрөө форматтайгаа, өөр одоо үйлдэл системээр бий болж байгаа. Гэхдээ энэ бүхнийг л одоо нийлүүлэн л гэсэн ажил л та. Амаггүй ажил. Гэхдээ яг хийх ёстой ажлууд нэг болохоор хийж л таараа. Ер нь зүгээр яг 1200 төрийн үйлчлэгийг бүгдийг цахимжуулсан гэж байгаа боловч яг одоо бодит байдал дээр энэ гүйцэд одоо нэвтэрч амжаагүй байх гэдэг бас шүүмжлэл гарч байна. Шүүмжлэл байгаад байгаа л та. Яг тэгвэл мэдээлэл технологийн салбар чинь өөрөө нэг маш олон дид процесс бүрддэг. За ялангуяа манай одоо төрийн байгууллагын дид процесс хооронд интеграцинд ороогүй маш олон жил явцсан. Энэ бүхнийг одоо хооронд интеграцинд оруулна, нэг форматтай болгоно. За дээрэс нэмээд одоо төрийн албан хаагчийг одоо цахим уур чадрын дэвшлүүлэх ажлууд явжлаа гал та. Энэ одоо шууд одоо хөдөл батлагдсанаар үр дүн гарахгүй. Гэхдээ тодорхой процессын дараа л гарна. Яг зүгээр төрийн үйлчлэгийг цахимжуулж байгаа нэг талаар иргэдийн одоо цаг зардлыг хэмнэж байгаа боловч нөгөө талдаа тэр туу хүний мэдээлэл алдагдах вэ гэсэн болгоомжтой байна. Байгууллага одоо юу гэдгийг аж ахуй нэгжийн бас ингээд нууц алдагдах вэ гэсэн ийм бас болгоомжлол байдаг. Энд дэр төр одоо тэр бүх нууцыг хадгалж чадах уу гэдэг юм эргэлзээ хүмүүст байдаг л та. Яг уу Монгол улсад нэг өдөрт дунджаар 300 мянган кибер халдлага хакерч гэж орддог гэсэн үйлдэлүүд тийм тий. Тэгэхээр яг кибер аюулгүй байдлын тухай хуулийн дээр бол мэдээж одоо тагнуулын газрын доор одоо кибер аюулгүй байдлын төв байгаа. Нийтийн төв нь бол цахим яам, цахим хөгжлөө яам доор байгаа. Гэвмэчлэн одоо зүйлүүд явж байгаа л та. Энэ 300 мянга гэдэг маань одоо зөвхөн төрийн сервер лүү биш тийм үү? Биш. Нийт хэд болсон? Аж ахуйн нэгжүүдийн одоо сервер лүү ч гэсэн бас ингээ халдах гэсэн юм орлого гадна дотноос одоо хакеруудаас их байн ирж идэг. Харин тийм ээ харамсалтай. Энэ бүх одоо халдлагыг одоо эсэргүүцэх тусгай програм байдаг штэ. Тэр нь бас нэлээд үнэтэй байдаг гэсэн. Тэр бүх одоо програмыг манай Монгол улс авч одоо ингэж нэвтрүүлж амжиж байгаа юм. Яг хоёр асуудал гарч байгаа. Нэгдүгээрт одоо програм болон нөгөө нэг хатууд ид бүтсгээд firewall гэдэг юм том одоо сервер шиг байгаа. Хоёрт нь нөгөө нэг хүний ур чадвар байгаа юм. Тэгэхээр энэ хоёрын хоорондоо зэрэгцүү хөгжиж чинь бид нар бүрэн хамгаалч чадна. Ялангуяа одоо манай хууль хүчтэй байгууллагын мэрэгчтэнүүд бол гадагшаа татгахшаа их сурж туршлага судалж байна. Мөн мэрэгчдэд дэмжлүүлж байна. Ерөнхийдөө яг энэ мэдээлэл технологийн салбарт бол Монгол улс бол хүний нөөц асуудал маш өндөр байдаг. Бараг номер 1 асуудал гэж болно. Яг одоо IT-ийн салбарын үндсэн 3 мэрэгчлэр ердөө жилдээ нэг үсрээд 400 оюутан төгсдөг юм байна. Оо за за жилдээ. Тийм. Гэтэ хангалттай юм биш үү? Ягаад хангалттай биш? Одоогийн эрэлт хэрэгцээг хангах чадахгүй байна гэж. Чадахгүй чадахгүй энэ бол. Аа. Тэгэхээр бас үүн дээр бид нар бодох ёстой юм лээ. Аа. Тэгэхээр төрөөс тодорхой хэмжээгээр IT-ийн салбараа одоо сурах гэсэн одоо сурлах сайтай боловч одоо юу гэдгийг санхүүгийн боломжгүй тийм хүүхдүүдийг одоо тодорхой тэтгэмжээр одоо дэмжих боломж бас байна уу гэж харагдаад байна. Бага бага. Одоо бол би болсон гэж ойлгож байна. Аа. Бид нар ч бас багш нарыг төрөөс дэмжих гээд маш олон үйлдэл хийсэн тийм. Үүнд зэрэгцээд одоо мэдээлэл технологийн салбарт ч гэсэн одоо тийм юм бодлого нь батлагдсан байгаа. Тэгэхээр та өөрөө Монгол банкны дэд ерөнхийлөгчээр ажиллаж байх хугацаанд бас тийм энэ одоо цахим банкыг нэвтрүүлэх тэр мобайл банкыг одоо нэвтрүүлэх гэмлээд одоо гар бие оролцож исэн гэж би сонссон юм байна. Энд ч их өөрөө бас сонирхолтой төгөлтэй.
Би 2012 онд 11 онд Монгол улсад ерөнхийд ирсэн гэж ойлгож байна. Одоо Лондон одоо JP Morgan компанид ажиллаж байгаад. Тэгээд Монголд ирэхэд бол тухайн үед бол одоо виза карта гадаад улсад одоо аялахтаа мөн эмчлүүлэгтэй төлбөр тооцоо их болцоогүй. Зөвхөн одоо Голдон банк Union Pay нэртэй нэг карт гаргадаг гэсэн. Тэрний дэд бүтцээр нь одоо төлбөр тооцоо их болцоод байсан л да. Хаан банк нэг MMS нэртэй нэг мессенжер бичиж мөнгөшөж дотроо болдог байсан. А өөр банк руу шилжүүлэх боломжгүй. Заавал салбарт очих хэрэгтэй. Тэнд очирлно. Тий. За Mobicom-ийнхаа төлбөр төлмөр байна. Тэгэхээр Teddy төвлөө явна. Аск Mobicom-ийн нэг салбар руу очдог. Тэгдэг. Тэгэхээр энэ бүхэн чинь бол маш их тийм хүн сурталтай. Америкт, Англид, бусад одоо санхүүгийн систем хөгжсөн улс орнд бол бүгдээрээ л аппликейшнэр болон сагмар хийчих болцоод байсан. Тэгэхээр энийг ерөөсөө Монголд улс нутгшуулъя гэсэн тийм одоо шийдэл өрт. Төрөөд энэ бүхний хийхин тулд бол маш их хэмжээний одоо хөрөнгө оруулалт хэрэгтэй нэгт. Тийм. Нарийн мэрэгчлийн ажил хэрэгтэй. Гуравт нь бол яг дэлхийн стандарттай адилхан байх хэрэгтэй. Энэ бүгдийг дэлхийн санхүү системтэй холбохын тулд төлбөр системтэй холбохын тулд их хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн. Хоёрдугаар нь бодлого нь бичгүүдээ гаргасан. Мөн одоо бусад одоо виза болон улс орнуудын дэд бүтцэд нь холбоо ажиллах гарч байгаа юм л да. Бас нэг 3 4 жил болсон. Эцсийн үр дүндээ бол өнөөдөр бид нар мобайл банкар одоо хоорондоо шууд төлбөр тооцоо хийж байна. За үүний дараа ч шатны QPay байна. За үүн дотор ч гэсэн одоо ECG автоматик клиринг хауз гэдэг маш нарийн тим одоо зүйлд байгаа л да. Банк санхүү хэрэглэг бол маш тим одоо юу гэдгийг шуурхай хурдан хүнцэлтгүй болгосон гэж ойлгож байгаа юм байна. Хөрөнгө оруулалт нь л шаардагдсан гэж байна шүү дээ. Тэгэхээр ямар хэмжээний хөрөнгө оруулалт байсан нууцшвал тэгээд аль улсын системийг програмыг одоо авчирч нэвтрүүлсэн бай. Тухайн үед Ази хөгжлийн банктай ярилцж байгаад тэг 20 сая долларын хөрөнгө оруулалт зээл авсан. Тэг тэр хөрөнгө оруулалт нь дан одоо систем гэхээс илүү бас маш их хэмжээний одоо софтвер гэдэг программад авсан, хөгжүүлсэн, мөн одоо серверүүд авсан гэх мэт зүйлүүд байгаа л да. А програм хангамж бид нараа авахтаа болоод тухайд зөвл олон улсын тендер зарлаад хамгийн сайн гэсэн нь авсан. Ази хөгжлийн банкнаас маш одоо олон нарийн мэрэгчлэтнүүд ирж тэгээд бас зааж өгсөн, тендерийн сонгож алгуултанд оролцож одоо бүгднийг тусалсан биднэр зөвлөгөө өгсөн гэж ойлгож байна. Гэхдээ нэг талаараа ингээд банкны үйлчилгээ ингээд цахимжиж байгаа нь сайн талтай боловч нөгөө талаараа банкны тейлерин ч гэдэг юм уу эсвэл гаднаас хакердаад тэр хүний данснаас мөнгө авцсан байна гэдэг асуудал ингээд яригддаг шүү дээ. Энэ бол цэвэр одоо юу гэдэг эрсдлийн асуудал л да. Мэдээж ямар ч сайн мэд аваад муу юм ирдэг. Тийм. Үүнтэй холбоотойгоор одоо нийт залингийн хэргийн 83% нь бол дандаа цахим заллийн яваад байгаа л да. Өнөөдөр байдлаар гинт хэргийн статистикийг харахад. Тэгэхээр одоо хой хүн ч гэсэн өөртөөгоо одоо цахим ур чадвараа дээшлүүлэх хэрэгтэй. Танихгүй хүнээс одоо линк ирвэл битгий дарж вэ тэр линкэн дээр. Дээрэс нь банкныхаа нууц үгэ болон одоо юзер нэмэ битгий хүмүүст өгч гэх мэт зүйлүүд яригдчихж байгаа л да. Яг шууд одоо халтж чадахгүй гэж ойлгож байна. Тэгэх боломжгүй. Яг манай банкны салбарч өөрөө мэдээлэл технологийн хувьд дэлхийдээ бараг л одоо хөл зэрэг залгаж байгаа. Нууц аюулгүй байдал талаас манай хувийн хвшил. Харин ямар нэг байдлаар тийм одоо үүд хаалгыг нээж өгөхгүй л бол орчдохгүй гэж ойлгож байна. Шууд одоо юу гэдэг юм эргэн бат шуурын банкныхын дугаарыг мэдчихнэ. Гэхдээ нууц зүгийг мэдэхгүй байна. Түүх тийшээ мэдэхгүйгээр хакертаж орох болцоо байхгүй. Халта тэр үед. Яг нь нөгөө талаар сая хэдэн жилийн өмнө Монгол улс одоо мөнгө угаах магадлалтай байна гэдэг ийм одоо сануулгыг олон улсын зүгээс авсан. Тодорхой хоригд орсон. Тэгэхээр одоо манай Монголын банк санхүү рүү орж ирж байгаа гаднаас орж ирж байгаа мөнгүүд тодорхой хэмжээгээр их усрын тодорхойгүй байна гэдэг ийм асуудал бас яригддаг. Энд тэр та юу гэж харж байна? Яг нь тийм иргэцэн орчин бүрэн бүрдээгүй байсан. Тэгээд FATF-т байгуулга байдаг шүү дээ. Тэр бол Монгол улсаас саралж хасалтанд орсон. Тэгээд үүнээс бид гарч чадсан л да. Тэдний өгсөн нэг нийтдээ нэг 40-ийн зөвлөмж байсан. Бид нар дэлхийг нь биелүүлээд ихний шатнд дараа шатнда одоо саяхан 100 биелүүлж чадсан. Одоо манай Монгол улсын одоо байршилч өөрөө хоёр том улс орны дунд байгаа шүү дээ. Тийм болохоор одоо бас аль аль улс орн капитал контрол гэж ярьдаг л да одоо мөнгөний урсгалтай хэмжээ хяндаг. Тэгэхээр одоо тодорхой хэмжээгээр одоо олсон
орлогоо ийм тэн нуух юм тулд Монгол руу ирж магадгүй гэсэн тийм бас нэг эрсдэл хараад байгаа л да. Аа, магадгүй хууль бусаар олсон орлогоо гадны хөрөнгө оруулагчд нууцаар байршуулах гэсэн ийм хандлага бас байж магадгүй тийм үү? Тийм, гэхдээ одоо бол тийм магадлал маш цөөнгөлтөө. Яг бол манай өөрөө нэг Монгол банкнаас баримталж байгаа дүрм журм. За дээрэс нь байд одоо манай Монгол үйл ажиллагаа явьж байгаа банкуд шүү дээ. Одоо банкуд тэдний өнөө стандарт нь болоо дэлхийн олон дэлхийн улс орнуудын стандарт байдаг. Тэр нь Швейцарын төв банкнуудын төв банк гэдэг. BIS гэдэгтэй банкнаас гаргадаг. Бид нар бол Basel 2.5 гэсэн стандартыг баримтладаг. Хамгийн дээдлэн стандарт нь бол Basel 3 байгаа. Тэгэхээр бид нар 2 гэсэн стандартаа даваад 2.5 руу очсон. Энэ нь бол нөгөө нэг терроризмыг санхүүжлэх мөн одоо мөнгө угаас урьдчилан сэргийлэх бүх одоо тийм шалгуурууд нь хангаж байгаа л та. Тэгэхээр одоо Монгол банкнаас жишээлбэл одоо тухайн банкуд руу одоо болон иргэд хооронд ажхуй нэгжүүд хооронд одоо жишээлбэл 20 сая төгрөг доторх одоо гүйлгийг бол одоо тодорхой хэмжээгээр хянж идэг гэсэн шүү дээ. Энэ нь одоо их үсрэн тодорхой юу? Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх зорилготой юу? Гүй гэдэг нь банк шалгадаг гэсэн. Санхүүгийн мэдээлэл албагсны нэртэй тийм одоо албаа нэгж байгаа Монгол банкны доор хөтөлбөр доор. Энэ бол маш нарийн одоо мэрэгчлэнүүд ажилдаг. Дээрэс нь байдаг ороо компьютер програм нь бол маш одоо нарийнвчилсан дэлхийн стандартанд байгаа явагдалтай. Тэгээд 20 саяас дээш гүйлгэнүүдийг бүгднийг хяндаг, шижигтэй гүйлгээг одоо илрүүлдэг. Мөн одоо холбогдох хууль хүчний байгууллагуудаар шууд холбоотой тийм нэгжлэлтэй. Таныг Монгол банкны дэд ерөнхийлөгч байх үед одоо тийм сэжигтэй одоо тийм 20 саяас дээш гүйлгээ бол нэлээд орж ирч танд мэдээл ирж ирсэн баг та. Яг уу. Нэг жишээ ярья. За. Нэг Малайзиас 4 сая доллар мөлөө 2000 оны ихээр орж ирсэн Монголд. Тэгээ тухайн үед бол Малайз улсын иргэн Монголд одоо банк байгуулах гэж шинээр үүсгэн байгуулах гэдэг. Тэгээ тухайн үед одоо 4 журм нь бол 1 дугаар тал бол мэдээж эхлээ мөнгөө 4 сангаа байршуулчиха гэдэг. Тэгээ байршуулсан. Тэгэхээр хоёртойгоо одоо юу шатна? Энэ мөнгөнийхөө их суржлаа. Хаанаас олсон мөнгө вэ? Татвар төлсөн мөнгө үү? Тэрийг батал гэдэг. За. Тэгэхээр нөгөө иргэн алга болцсон. Одоо тэр Монгол банкны баланс нь 4 сая доллар байж л өгдөө. Оо за тэгэхэд Монгол банкнд нөгөө нэг нууцаар офшор байдлаар хадгалах гэсэн чинь хадгалах биш. Монголд шинээр гадаад хөрөнгө оруулалт банк нэх гэж оролцсон байхгүй юу? За. Тэгэхээр Монгол банкны шинээр банкны зөвшөөрөл олгодог тодорхой шалгуурууд нэг нь бол тэр тухайн мөнгө, хууль ёсны мөнгө, татварын дараах мөнгөтэй батал гэсэн тийм заалт өгдөг. За. Тэгээ тэрийг нэгсэн чинь нөгөө ер нь зүгээр алга болцсон. Тэгээ тэр 4 сая доллар манай Монгол үү байж тань одоо хүртэл. Бараг 20 жил болж байна уу юу? Өө цаа цаа. Тэгэхэр ч тийм их тохиолдлууд бас зөндөө байдаг юм байна шүү дээ, тий? Тодорхой хэмжээ байгаа бага. Аха. Тэгээд эн чинь өөрөө Монгол улс ч нэр шууд одоо доллар бол доллар гэж авдаггүй. Нөгөө мөнгө нь бол одоо хууль ёсны үгүй шадахтай механизмтай болцсны илэрлэлтэй. Аха. Тэгэхэр та түр хэлсэн шүү дээ одоо Монгол банк байгуулах гэдэг ингээд тэрийг баталж чадахгүй ингээ мөнгөө орхиод явцсан жишээ байж тээ. Тэгвэл ер нь Монголд ер нь гадны банк орж ирвэл одоо эрсдэлтэй үгүй юу банк санхүүгийн салбарт хэр зэрэг одоо цохимжтой гэдэг маргаан байдаг л да. Энийг та юу гэж хардаг? Яг уу манад одоо шин сэргэлтийн бодлогын хүрээнд том том дэд бүтцийн хөрөнгө оруулалтууд хэрэгтэй. Бүтээн байгуулалтууд хийх ёстой. Үүнээс санхүүжлэх одоо мөнгө нь Монгол улсад одоо дангалтай бос. Ялангуяа төсвийн мөнгө бүгдээрээ дангаар нь санхүүжлэн байхгүй. Тэгэхээр яалчгүй гадны том хөрөнгө оруулалтын банк болон одоо сангууд орж ирэх ёстой. Үүнд Монгол улс уулд нээлттэй байгаад байгаа. Ямар ч хориглосон юу зүйл байхгүй. Хууль байхгүй. Гэхдээ зүгээр тухайн гадаадын одоо банк бол төрийн өмчтэй байх юм бол энэ нь нөгөө эдийн засгийн ашиг гэхээс илүү геополитикийн улс төрийн ашиг байх магадлалтай гэдэг юм болгоомжлол байгаа. Яг хөө Монгол банкны хувьд нь бага л та. Шинэ гадаадын банк орж ирэх гэдээ байвал тухайн банк нь төрийн өмчтэй байвал үндэсний аюулгүй байдлаас зөвлөмж авч ирж зөвшөөрөл нь олгоно гэсэн тийм агуулгатай залтай. Хориглосон залт биш. Бас. Тий, хориглоогүй л та. Тийм үү. Тэгэхээр одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөөс зөвшөөрөл авна гэдэг маань одоо төрийн 3 өндөрлөг нийлсэн одоо юм зөвлөл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зөвлөлдөр бас асуудал яригдана гэсэн үг юм байх тийм үү? Яг зөв тийм. Бусад одоо банкуд орж бүрэн нээлттэй байгаа. Гэхдээ яг хэд хэдэн шалтгаанаар орж ирэхгүй л байна л да өнөөдрийн байдал. Нэгдүгээр шалтгаан нь бол өөрө дэлхийн өөрө
бодлогын хувь маш өндөр байна. Бүхэл улс орнуудад Америк 5.5% хүрсэн, 5-5.5%. Европын албан өндөр. Энэ нь одоо ковидын дараа эдийн засгийн холбоотойгоор инфляци болон үнэ өсөлтөө одоо дарах гэж өндөр түвшинд байлгаад байгаа. Тэгэхээр нэг гадаад улсын банкуд Монгол улсад орж ирснээс илүү төв банкны өнөө цасаа тухайн улс орондоо аваад үйл ажиллагаанд ашиглах нь илүү одоо өгөөжтэй хараад байна л да. Тэгэхээр одоо бол одоо Монголд бол ипотекийн одоо хүү бол 6% байгаа. Урд нь 8% байсан тийм үү. Тэгээд ингээд төв банкны бодлогын хүү тэгтэл тэрнээс өндөр байгаа. Тэгэхээр энэ хоорондын зөрүүг бол тодорхой хэмжээгээр одоо банкуудад татас байдлаар өгж ийн гэж ойлгож болох уу? Хүүгийн татас маяг. Яг ипотекийн зээлд ч өөрөө бол нийгмийн чанартай зээл. Хоёрт бол энэ ипотекийн зээлээс ашиг харах ёсгүй бүгд дотор боддгийн. Хинч шууд одоо өндөр үнэтэй орон сууцыг 100 сая 200 саяар одоо шууд авах болцоогүй. Дэлхийд ч гэсэн адилхан. Тэгэхээр яаж орон сууцтай болтгоо гэвэл ипотекийн зээл нь тогтолцоо. Тэгэхэд бол Монгол банкны өдөрдөг тухайн үед одоо миний бич ажилчсан бид нар бол ямар ч сан Монгол улсын иргэдийнхээ амьдралын чанарын дээшлүүлэхийн тулд бол ипотекийн зээлийн тогтолцоог Монгол улсад оруулж ирья гэдэг. Тэгээд санхүүжилтийн 100% одоо Монгол банк гаргаад хүүгийн 8% болгосон. Яг 8% гэвэл тухайн үед инфляцийн түвшин 15-16% хэлбэлцэжсэн яг тухайн үед. 2-3 сарын санагдчих өвөл хэсэн. Тэгээд хоёр дахин багасгая. Тэгээд санхүүжилт нь одоо 100% Монгол банкнаас гаргасан. Тухайн этгээд тогтолцоонд явж байгаа. Тэр нь бол Миксэн корпорац тусдаа байгууллаа. Тэгээд ер нь иргэн төлөлтөөр агч ипотекийн зээл гаргая. Дээрээс нэмээд иргэн төлөлттэй одоо зээлүүдэд бүгдээ багцлж хагаад нэг үнэ цаас олгоод үүнийга зардаг болгоё. Зах зээлд эргэлдүүлээ. Тэр зарсан орлогоор ахиж ипотекийн зээл гаргах гэсэн тийм нэг санаа явсан юм аа тухай үед тийм схем зурчихсан. Тэгтээ харамсалтай нь одоо бидний бүгд одоо хүснээр яваагүй. Гэхдээ эрэг үр дүн нийгэмд юу вэ гэвэл 110 мянган иргэн ипотекийн зээлд хамрагдаад орон сууцтай болцсон. Гэхдээ чааштай нэг хөрчлөлдөх ёстой байх дотор боддгий. Тэгэхээр нэг 8 болон одоо 6 өгсөн 2% зөрүү байгаад аа энийг ч гэсэн бол ер нь цааштай бол миний хувь хүний бодол бол буулгаад адилхан жигд 6% л буулгах хэрэгтэй. Энэ ч гэсэн өмнөх чуулганаар болон жил шагуул энийг ярьж байгаа л да. Наад зах нь их чухал үгүй шүү. Яг тэгэхээр ипотекийн зээл авсан хугацаанаас шалтгаалаад ингэж ялгуурлагдаж байгаа нь гомдолтой байгаа хэрэг. Тэгэхээр адилхан л одоо төрийн бодлого бол тэгэл 6% байгаад магадгүй тэр зүрэн дээр нь зохицуулт хийж болмоор юм байна санагдаж байна. Тийм ээ. Энэ чинь болоо цэвэр нөгөө нэг санхүүгийн бодлогын шударга бүс бус зүйл хэвгүй та. Тухайн иргэн одоо юу гэдгийг 6 жил өмнө ипотекийн зээлд хамрагдсанараа яахаараа одоо хохирох хэвстэй юм байна. Тэгэхээр хүүгийн зөрүүгөө сарынх нь бодгоо дунджаа нэг 180 мянга төгрөг байгаад байна. За. Нийтдээ 8-6-аар хөрвүүлэхэд 490 тэрбум төгрөг шаардлагатай юм билээ. Аа за. Тэгэхээр яг улсын эдийн засгийн хэлж байна. Өнөөдөр одоо нийт мөнгөний хэрэгэлт M2 гэж бид нэр ярьдаг 38 их найд төгрөглөө хүрчлээ. Нэг чухал зүйл байгаа л зүйл байгаа юм. Ипотекийн зээлийн нийт одоо 8 их найд төгрөг болсон гаргасан. Өвөний чанаргүй зээл нь 2%. 98% нь одоо энгийн ангилт байгаа. Тэгэхээр чи ямар ч Монгол улсын иргэн ипотекийн зээлийн төлбөр төлдөг юм байна гэсэн тийм үзэлтэлтэй. Тэгэхээр энэ 8 их найд төргөний одоо ипотекийн зээл өнгөрсөн хугацаанд гарсан юм байна тийм үү? Тэгэхээр энэний одоо 2% чанаргүй болоод үлдс нь бол бүрэн төлөгдөж байгаа учраас хамгийн одоо найдвартай зээл гэж тооцогдох аа. Одоо манай Монгол улсын санхүүгийн салбарт ийм том системд хамгийн найдвартай чанартай зээл гэж болно. Яг хамгийн найдвартай гэвэл одоо хоёр зүйл байгаа. Нэг нь засгийн газрын бонд, нөгөөх нь төв банк нүний цас. За тий. Одоо тэмээ дараа орох гэж ойлгож байна л. Ааха. Сүүлийн үед яг үнийн өсөлтийн эсрэг одоо инфляцаа барихын тулд одоо бодлогын үүгэж хангалж чадал байна л та. Тэгэхээр энэ одоо бодлогын үүгэж хангарснараа одоо ингээд зээлийн хүүч гэсэн одоо буурахгүй ийм нөхцөл байдал үүсчихэд байна. Сая одоо буулгасан л та 12%-аас эхлээд 13% байсан. 12% болгосон. Одоо 11% болголоо. Тэгэхээр үе шаттайгаар буулгаж байна л. Яг нэг оронтой тоорвол орох хэвээр байхгүй юу? Үе шаттайгаар орох шууд орж болохгүй л та. Яагаад гэвэл Монгол банкны бодлогын хүүгийн бодит эдийн засгт өгдөг нөлөө нь 6-12 сар гэж ярьдаг л та. Тэгэхээр юу харагдчихна гэхээр одоо өнөөдөр үнэ өсөлт болон инфляци 6.4% хүрсэн. Тэгэхээр
бодлогын хүүгээ бууруул орон зай гарч байгаа. А бодлогын хүү өөрөө бууруул банкуд бодлогын хүүнээс хасах 1% төв банк үнцаас авчихснаас хөрөнгө оруулалтын болон арилжааны зээл болох илүү ашигтай байна гэдгийг зээл болгоч эхэлнэ. Яг үнэ. Манай инфляцийг хэмждэг тийм сакс бүтээгдэхүүн нөө 300-аар бүтээгдэхүүн байгаа. За үүний одоо инфляци өнөөдөр өдөг одоо 42% нь дандаа хүнстэй холбоотой дотоодын бүтээгдэхүүнтэй холбоотой байгаа та. Та мэдэн шүү дээ одоо бид нэр ярагдаад байгаа гурил мах сүм бүтээгдэхүүн гэтмэгчтэн зүйлээд энэ юунаас болоод өсөд байна гэвэл цэвэр нөгөө нийлүүлэлтийн механизм нь өөрөө гажиглалтаа явахгүй байна. Алдаа гараад байна. Тэгээд зөвхөн холбоотойгоор засгийн газараас нөгөө нэг гурилын импортыг бол буулгалаа. Татварын буулгалаа. Тэр энэ бол манай үнэ өсөлтийг тодорхой хэмжээний эерэг нөлөө авчирч одоо буулган гэсэн үг. За дээрэс нь байна нөгөө хоршооны том одоо хөтөлбөр явагдаж байгаа шүү дээ. Энэ ч гэсэн тодорхой хэмжээний махны нийлүүлэлтийг нэмэгдүүлнэ гэж ойлгож болно. Нэг сайн тал нь энэ жил юу болсон бэ гэвэл гадаад улсаас импорт инфляци орж ирдэг багассан, маш их багассан. За засгийн газар ингээд төсөө тооцохдоо дандаа ингээд ихэнх хэмжээний алдагдалтай ингээд тооцоод батлаад байгаа нь өөрөө одоо Монгол банкны мөнгөний бодлоготой зөрчилдөх Монгол банк тэрийг одоо аюултан дагалдах уу яах уу тэрний эсрэг арга хэмжээ авах уу гэдэг асуулт үүсгэж байгаа харагдаад байна тийм. Засгийн газар хичнээн одоо ялангуяа ковид үед бол тийм зүйл гарсан. Энэ бол да Монгол улсад биш бүх дэлхийд одоо бүгдээрээ хөл хорионд ороод нийлүүлэлтийн гинж хугараад алга болоод тэг алдагдaltaа баталж байгаа. Яг тэгвэл хард түмний эрүүл мэндийн номер 1 зүйл гэсэн яригтаад энэ бол номер 1. Одоогийн хувьд 2023 онд олол та мэдчихэе төсөв болоод ашигтай гарсан. Төсвийн тэнцэл бол 800 тэрбум ашигтай гарсан. Энэ нь бол тодорхой хийснээр дараа шүү дээ. Тэтгэвэр цалин нэмснээр дараа. За өнөөдрийн байдлаар төсвийн тэнцэл бод төсвийн ашиг бодвол 3 их найдаар ил ашигтай гарсан байна. Энэ бол юу харагдаж байна гэхээр одоо тухайн үед одоо засгийн газар төсөө баталж байгаа та сангийн ам бас л тооцоолоо хийгээд тэгээд эдийн засгийн симуляц хийхдээ болоо төсвийн ашигтай ганаг тийм симуляц баталсан гэж ойлгож байгаа даа харсан. За үүндээ бодвол Монгол банк бол бодлогын хүүг 13-аас 11 хүртэл үе шатаага бууруулсан. Бас өөр өөр хэд механизмуд явуулж байгаа. Тэр нь бол нөгөө банкуудын олгож байгаа зээлд нь хэрэглээний зээлд нь хязгаар тавиад тэгээд хөрөнгө оруулалтын зээлийг л олгооч гэсэн тийм одоо чиглэл өгсөн. За бас нийт одоо зээлийн багцны төдөө хувь нь арилжааны төдөө хувь нь хөрөнгө оруулалт байх хэвээр. За үүндээ бодоо засгийн газар 2024 оны төсвөө батлахдаа үйлдвэрээ танад хөрөмждөг импортын татвараас чөлөөлсөн. Яагаад гэвэл бид нар ч эдийн засгаа солонгоруулах гэж яваад байна шүү дээ өнөөдөр. Тэгэхээр одоо бас нэг ёсны бас үйлдэж гэж харж болж байгаа зүтэй. Хэрвээ эдийн засгаа солонгоруулах гад үйлдвэр барьяг бол Монгол банк талтай арилжааны банкуудыг өөрийнхөө дүрм журмаас хуулийн хүрээнд хэрэг дэмжих бодлого баримтлал чинь засгийн газар нь ч гэсэн одоо импортын татвар болон бусад одоо татварын хэрэгслээрээ дамжуулаад үнийг дэмжиж чинь. Тэгэхээр чи эцсийн үр дүндээ аль аль талд нь юу хэрэгтэй гэвэл Монголд усаа хөгжүүлэх, Монголд ус ажлын байр бий болох, Монгол улсын иргэн бод аж ахуйн нөхцөлд орлогоодыг нэмэгдүүлэх, Монголд ус орж ирж байгаа одоо долларын урсгалыг нэмэгдүүлэх том зорилт нь дунд явж байгаа л та. Одоо бол яг хуу ханшгүй харьцангуй тогтвортой буур хандлагатай байна шүү дээ тий. Энэ нь нөгөө нэг валютын нөөц өндөр байгаатай холбоотой гэж. За үүнтэй холбоотойгоор хэд хэдэн зүйл ярьмаар байна л та. Нэгдүгээр уудуурхын уудуурхаан биржийн тухай хувь батлагдсан. Энэ одоо цэвэр нөө засгийн газартаа уялдаад тэгээд өнөөдөр гарч байгаа Монгол улсын нийт нөөцсөйг ил тодлогё. Зах зээлийн зарчмаар явуулъя. Өмнө яаж явжсэн бэ гэвэл та өөрөө мэдсэн офтек гэрэг нэг юм байсан. За маш хямдхан одоо уурхаан амар нөөсөө зараад цаана худалдаа авах гэрээн өндөр үнэтэй тэр мөнгө Монголд оруулж ирэхгүй гадаад улсын одоо офшор даасандаа байршуулад нөөс нь улгаал хулгааш тань. Тий, уурхаан амн дээрээс $70-ороор авдаг. $8, $12. Тий. Тий, хил гаргаад одоо бараг $200-ороор зардаг. Энэ хоорондын зөрүүний асуудал яасан байдаг гэдэг тодорхойгүй байсан шүү дээ. Тэр чинь болоод шууд юу л орчиж байгаа шүү дээ. Одоо гадаад болсон офшор дансууд орж байгаа зүйл шүү дээ. Яг Монгол бас эдийн засгт ороог. Яг тэгвэл манай төлбөрийн тэмцэл чинь дандаа алдагдaltaй байсан. Урсгал данс алдагдaltaй байсан. Тэгээ энэ бүхнийг одоо уудуурхаан биржиг хуулийг батлаад би болгоод үйл ажиллагааны явуулсан. Үүний үр дүнд Монгол улс одоо 70 сая тонн нөөс экспортлсон 2023 онд. За энэ 70 сая тонн экспортлогдоод дандаа биржийн журмаар дийлэнх нь экспортлогдсон. Тэгэхээр одоо бол нөөс зэсийг бол бүгдийн
бизнес зараа тарцсангүй одоо төсөв нь одоо ашиг бол одоо урд тожид байгаагүйгээр 3 их 80 даар давчлаа шүү дээ тий. Тэгээ төсвийн ашигын гэхдээ орлогын дийлэнх нь 50% нь болоолоо. Аж ахуйн хүчин орлого албан татвар шүү. Амлаад биш шүү. Аа за. Экспорт гарлаа. Нүүрс гарлаа. Зис гарлаа. Тэр мөнгө нэг энэ чинь үлддэг юм бол одоо Монгол улстай дотоод үлддэг болчлоо. Энэ ямар эрг нүүл авчирсан байггүй л ханш сулраад яваадсан 3600 хөрч хашиж өөрөө чангараад тэгээ 3394 төрцөн байна. За төлбөрийн тэмцэл 1.5 тэрбум доллар ашигтай гарсан тэмцэл. Үүнтэй холбоотойгоор урсгал данс 2007 оноос хойш анхудаа ашигтай гарсан. Энэ бол маш том одоо макро эдийн засгийн үзүүлэлтүүд. За манай валютын нөөц өөрөө 5 тэрбум доллар төрсэн. Энэ нь өөрөө манай импортын хэрэгцээг 4.8 сараар ханган гэсэн үг. Ямар ч гэсэн дагуулан биелүүлчихэд явж байгаа юм байна гэж ойлголоо. А өөрөө нүүрстэй зах зээл чинь бол маш тийм эрэг нөхцөл байдал харагдаад байна л да сүүлийн үед. Тэгээс нүүрсний хэрэгцээ чинь бол 2050 он гэж байхгүй болох нь ойлгомжтой. Тэнгээс өмнө аль болохоор их хэмжээний нүүрсээ зараад тэр авсан орлогоо эдийн засгаа солонгоруулад баялгийн сандаа хөрөнгө бий болгоод тэгээд Монгол улс ард иргэдийн амьдралын чанарын сайжруулалтын том үүрэгтэй төр явж байгаа л да. Хайр халамжийн илэрхийлэл Мэйл Пробиотик ундаа. Ясны шүтээ, кимчитэй, мөнхтэй, Fence Ramenite-д, телевизор, гар утас, таблет, ноутбук-д бом бом бэлгийн эзэн болоорой. Эний туршид нэгдвэл нүү. Чиний удаагийн сахлын утгаар 12 үеийн туршид хус чадна гэж бодож байна уу? Миний хэм сахлын утга тийм удаан тиснэ гэдэгт хэрэгэлзэж байна. Гэхдээ Blue 3 чадна. Үүнийг баталцгаая. Dazis Bank Blue 3-ийн төсвөртэй сайн чанарын утгыг 12 удаа хэвлж үтсэн байна. Энэ үү аль эсвэл энэ үү? Итэж Blue 3. Шин жилэт Blue 3-ийг хэрэглээд үзээрэй. Жилэт чанар бол шилдэх юм нэл. Намын даатгалт, даатгалтай ID, урам шуудал дайны дахин хэллээ. Харилцагч та 2024 оны 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 30-ны хүртэл гадаад зорчигчдийн даатгалаа намын даатгалаар хийлгээ. Дээжин аялах аяллийн эзэн болно. Одоо Alpen Gold шоколадны хэсэг бүрт илүү их какаотой боллоо. Сайжруулсан жор Alpen Gold илүүх шоколадны амттай. Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарын дээр нэм бактери байдгийг санаарай. Супер баатрууд болж нэм гуттай тэмцэцгээе. Сэвкор шингийн савангаа шахаж аваад гараа сайдруулж өтгөө хөөсрүүлээд тэдгээр нэм бактериудыг угааж арилгая. Дашбор биелүүлээ. Одоо Сэвкорт том саналгаатай боллоо. Нэм бактери эсрэг 195 угаалт. Милка илүү цөөлөн боллоо. Шоколад бүрт илүү их Альпин нурууны сүүн нэмэв. Милка энхри цөөлөн тусмаа амттай. Эрүүл үстэй байхын тансаглал, пантинтэй байхад тансаглал биш ээ. Пантины үсний бүтэц бэхжүүлэн хамгаалах технологи, түүний Провий витамин болон антиоксидант нэрлэгэн үсний бүтцийг хамгаална. Таны үс 100% хүртэл хуваар илүү батгах бөгөөд эрүүл харагдана. Пантины нөхөн сэргээх бэхжүүлэх сурал байхад тансаг гэрэлийн үс арчилгаа таны бүрт ирлээ. Чихэн чи намтай яг л BBQ. Намаг амтлаг дэс baby you. Чи юу гэж бодож байна? Сайн гэсэн болох надад дээ. Хөртөөлгөр дахин шинийг ээ. Ясны шүтээ, кимчитэй, мөнхтэй, Fence Ramenite-д, телевизор, гар утас, таблет, ноутбук-д бом бом бэлгийн эзэн болоорой. Хайр халамжийн илэрхийлэл Мэйл Пробиотик ундаа. Та Америк нэгдсэн улсын JP Morgan компанид одоо ажиллаж байгаад Монголд ирсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр тухайн үед бол одоо Америкийн тэр банкнд ажиллахад ер нь одоо манай Монголын банк санхүүгийн салбарт ажилласнаас ер нь нэлээд өөр байгаадсэн. Наазах нь одоо нөгөө хөдөлмөрийн үнэлэмж нь арай өөр байгаадс тээ. Яг уу JP Morgan гэдэг компани чи өөр 100 бараг 40 жил өмнө үүсгэн байгуулагдсан компани шүү дээ. Америкийн хөрөнгийн бирж болон одоо олон улсын хоорондох
зах зээл болвол одоо хөрөнгөний зах зээл болвол өөр одоо 200 жил болж байгаа шүү дээ. Хамгийн анх голдан хөрөнгөний бирж бий болох зэн баг 1600 зон гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр бол мэдээд том зөрүүдэл дээ. Манай банк санхүү систем болвол одоо ерд нэг осны одоо хоёр шаттай болоод 32 жил болчихно шүү дээ. 92 оноос хойш. Тэгэхээр одоо яг 32 жил өмнө ямар бүтээгдэхүүн гарч ирсэн тэр бүтээгдэхүүнүүдэл гаргаад байна харамсалтай. Хадгаламж авч байна, зээл гаргаж байна. Нөгөө нэг ханшны хэйжэн гэж баахгүй байна. За нөгөө санхүүгийн үүсгэл бүтээгдэхүүн гэсэн зүйл баахгүй байна. Нөгөө option derivatives бид нар ярьдаг шүү дээ. Тэгэхээр нууц шил одоо Америкийн тэр JP Morgan банкнд ажиллаж байхад таны цалин хід байсан бэ? Ер нь зөвхөн манай банк санхүүгийн салбарын цалин бол гадарлан л та. Тэгэхээр хэр ялгаатай бол гэж сонирхохгүй байна. За сараар би долларын хувьд бол яг сууж цалин бол би ойролцоогоор нэг 17,000 доллар сард авдаг гэсэн үү? Оо, сарын 17,000 долларын цалинтай ажилладаг байсан. Хэр зэрэг сайн ажилласнаас шалтгаалаад жилийн үдсээ бонус авдаг. Оо за. Тэр бонус нь бас өндөр. Өндөр өндөр. Ян зэн зэн л та. Тэгэхээр та хэр хугацаанд ажилласан? Тэгээд яаж ажилласан? 3 жил ажилласан. 3 жил ажилласан. Тэгээд тийм алтан боломжтой та яагаад одоо орхиод Монгол руу ирвээ? Манай Монголын банк санхуд бол тэрнээс чи хэд дахин багсал авна шүү дээ. Нэг ийм зүйл байдаг юм. Би бол 10 жил одоо гадаад улсад сурж, ажиллаж амьдэрсэн. Тэгээд тухайн үед бол хүн дий мэдрэгддэг нэг хэд хэдэн зүйл байдаг л да. Нэгдүгээрт бол та яаж тухайн улсын хэлээр ярьж магтдаггүй. Тэр улсын найз нөхдөд байжж магтдаггүй. Тэр улсын одоо хамгийн сайн ажил хийжээч магтдаггүй. Тэгтээ та өөрийгөө дандаа гадны хүн, харийн хүн гэдэг тийм мэдрэмж өөрчлөж байж гэн. Тухайн улс орны одоо иргэд тантай харьцахдаа дандаа тийм харьцаа байж л нэгт. Хоёрт нь бол хүний гэр бүлдэж байгаа нь бол хамгийн өнтэй зүйлүүдийн нэг. Ялцгүй гэр бүлийн хүн сандаг. Төрсөн одоо юм ээж аа, төрүүлсэн ээж аагаа, эмээ уугаа сандаг. Гуравт бол нэг энэ бүхний нийлүүлэлт нь бол нэг эх орондоо зүгээр гудамжаар алхаад явхад бол тэр мэдрэмж бол одоо үгээр илэрхийлж болохгүй гэж ойлгож байна. Хамгийн наацхан жишээ өгөхөд яг одоо Монгол улсад бороо ордог штэ. Тэгэх нэг гой мэд өнөө өнгөцдөг штэ. Тийм өнөр ямар ч ус орно би мэдэрч байгаагүй. Үгүй ээ. Худалдаж төлөв бараг 50 ус орны бороо мэдэрсэн баг. Тэгтээ бол Монгол шиг тийм гой өнөр салхи гэж байхгүй. Аа. Та тэгэхээр гадаадад хэдэн жил амьдэрсэн болж таарч байна? За 11 жил үү? 11 жил. Тэгэхээр дөнгөж 10 сургуулаа төгсөж явсан гэсэн үү? Одоо 100 төгсгөхөөс өмнө 8 дугаар ингээсээ. Оо за 8 дугаар ингээсээ Америкт, Америкийн одоо коллежид 10 жил тэгээд коллежид. Аа за. Тэгэхээр нэг сонин зүйл нэг тийм мэдрэмж одоо хүний сэтгэлийг одоо ямар ч юмар одоо хэмжижгүй жаардаг. Яг энэ утгаараа яг Монгол руу тэмүүлсэн тийм одоо сэтгэл зүрх бол миний хувьд бол одоо юу гэдэг бүх юмыг дамгаалаад авчирсан л да. Тэгэхээр таны аав бол одоо Монгол улсын ерөнхийлөгч асан намрын инх баяр гэдгийг хэн болгон мэднэ. Тэгэхээр аав ээжтэй таныг ер нь одоо өөрөө мэрэглээ сонгох тань нөлөөлж зөвлөсөн үү? Та өөрөө сонгосон уу? Ямар одоо шиг юм? Яг Монголоос одоо 9 дугаар ангид 10 жил явхад тун сургалт явахад бол ээж автар сонголтыг хийсэн. Тэгээд тэрнээс дараа бол бүх сонголтуудаа би өөрөө хийсгэж ойлгож болно. Маш олон их сургуулиуд би одоо аппликейшн өгөөд тест шалгалтууд нь өгсөн. Тэгээд 3 сургууль амиг авсан. Тэгээд тэр 3 сургуулиудын нэг нь Bentley их сургууль. Өөрөө орсон. Мэргэжлээ би ихний юунд курстэй сонгоогүй. Хоёр дахь курсээ сонгосон. Энэ сонголтыг бол би өөрөө цэвэр хийсэн. Санхүүч болон эдийн засагч хоёс хос мэрэгчлээ. Тэгээ мэрэгчлээж бих дуртай л да. Сургалтын төлбөр оо магадгүй аав ээжээсээ дэмжлэг авах боломж байсан. Ер нь бол би нэг давуу талтай байсан минийд. Би нэг Америкт сурж байхдаа сургуулийн рагбигийн тамирчин байсан. За. Тэгэхээр ч нэг тамирчин л нэгэс та сургууль аюутай лиг гэж ойлгож байна шүү дээ. Тэгэхээр бол шигчээ тоглож байхдаа автоматар бол маш их хэмжээний хөнгөлтөд өгдөг сургуулаас нь. За. Сургуулиас дэмжлэг авна. Авна. Тэр чинь бол одоо 3 жил шахуу тоглосон шүү дээ. Яг цаан дэмжчин байсан бол дэмжлэг авсан байх тийм үү? Тийм тийм. Манайх сургуулийн лигч нь бол рагбигийн 2 удаагийн Америкийн аврах болж ирсэн. Хоёрт нь бол
Би ганцаараа одоо Ааз тамирчин байсан. Би одоо нийтдээ нэг 20 хэдэн тэмцээнд оролцож байхад бол ганцаархнаа л Ааз байсан. Аа тухайд Ааз гэсэл одоо Монгол гэдгээр хэрэгт бахархдаг. Их бэртлээ авсан л да би ч одоо хит хэдэ хавиргаа угалсан, хамраа угалсан, өвдгөн хит хэдэ одоо бэртээсэн, чагтаа олбоосоо одоо сэмэлсэн кимчин зүйлүүд байгаа л да. Тэр тоглолтыг харахад их л аймаар ингээл хүчтэй мөргөлтөл ингээд бүр өстө ер нь их л эвгүй харагддаг шүү дээ. Тэр бүхэн та өөрө хаширч байгаагүй юу? Олон удаа гимтэл авсан гэж байна шүү дээ. Одоо болиё гэж боддогдчихсэн уу? Үгүй ээ. Уламсаа бэлтгэлээд илүү хүн төмөр өргөжж олон бэколон гэж боддогсэн шүү дээ. Би ч тухайн үед чинь баар 118 хилтэй байсан. Оо тийм үү? Тэгээд а тийм байжээч тэр тоглолтод орох. Тийм. Тэгжээд гэхдээ дан одоо илүүдэлч энэ биш л тээ. Тэр битгий буруу ойлгоорой. Маш их хэмжээний одоо төмөр өргөдөг, штанг өргөдөг. А дээрэс нь 7 хоногт бид нар чинь 6 өдөр төмөр өргөх хэвээр 5 өдөр нөгөө нэг тоглолтын бэлтгэлтэй хийдэг тийм нөхцөл байдал байсан. Маш завгүй л байдаг. Хажууг нь хичээлээ хийнэ. Бид хос мэрэгчлээ, эдийн засагч болон санхүүж мэрэгчлээ. Та аав ээж сэтгэлээ хэлээ. Дөрүүлээ. Дөрүүлээ. Айлын? Хамгийн том нь. Том нь. Одоо дүү нартаа та үлгэр жишээ үзүүлэх, тэднэртэй дэмжиж тусалж явах ийм хариуцлага ногдж байгаа байх та тий. Аав ээжтэй тэгж хилдэг үү? Яг ямар ч одоо айлын том болвол одоо дүү дүү гэдэг юм уу дүүнэр төрснөөс хойш тийм одоо мэдрэмжийг автоматар авдаг л таач мэдчихэж байгаа. Одоо хамгийн томоо дүүнэрээ харагдах те. За дүү чинь тэгхээд ингээд харж байгаа гэдэг тийм зүйлэл яригч. За дүүг хоолдож байгаа гэл тэр чинь автоматар тийм инстинк сулгаж байгаа гэсэн үг ойлгож байна л та. Одоо ер нь та бас дүүнэртэй бас нэг нөмөр нөлөг болж явж байгаа бах те. Яг манай дүүнэр одоо том болцсон л та. А тэгтээ мэдээж бид хоорондоо ойрхон харилцаатай мөн одоо бид нар чинь нэг дүүн бид дөрөв нэг групп чаттай дундээ. Тэгэл би бинт байнга л чатлаад автаа тэгэл ингэж ин тэгэж ин гэл зөвлөмж аваад явдаг. Намайг ойлгох зөвлөмж гэж ойлгож байна л да. Тэгээд эцсийн үед энэ намайг хамгийн сайн мэддэг хүмүүс манай миний ээж аав бол манай дүү нар. Яа за. Тэгээд та одоо ам бүл хэдүүлээ лээ? А би нэг охинтой. Тэгээд энэ их нэртэй. Ам булгуула. Аха. Ер нь одоо охинтой нь одоо хэдгээр анги вэ? Сургуульд орсон уу? Дөрөвдөр анги одоо сая дөрөвдөр анги төгссөн. Аха. Ер нь хүүхдийнхээ боловсролд хэрэг анхаарч байна? Ер нь аль сургуульд орсон? Ер нь миний хувьд бол боловсрол гэдэг асуудал бол 01 асуудал гэсэнд асуудал гэж бид дотоороо боддог. Аха. А тэгээд нэг Монгол хүний оюун ухаанаас магадгүй 10 Америк хүний оюун ухаан манд тэмцэх тийм үр бүтээл гарах хэрэгтэй. Энэ их санаа. Ягаад би энийг ярих гэдэг нь гэхээр би нөгөө JP Morgan-д анх орчоод тэмүүд 3-аас сургасан. Аа тэгээд сургалтын програм нь одоо багыг дэлхийд байхгүй шахуу програмаа сургаж хэлсэн. За. Наацхан жишээ хөхөд одоо Нью-Йоркийн их сургуулийн магистрийн оюутнуудын нэг семестр бүтнэг семестрийн хичээлийг 5 өдөр заадаг. Өө заа заа. Шахуу програмтай байна тий. Тий. Тэгээд а 5 дахь өдөр нь оройн шалгалт авдаг бүгд ээ гэсэн. Аа тэгээд хамгийн муу дуу оноо авсан 10% нь халдаг гэсэн. Аа за. Тэгээд сэлгээл яваад байдаг гэсэн. Аа. Тэгэхээр энэ өндөр шалгуур давж л та энэ банкд орсон юм байна. Аа яасэ. Аа авто дахь удаа ирж ирсэн. За. Ер нь л хэцүү байна гэж хэлж ирсэн. Аа. Тэгээд 7 хоног болгоо бид тэрий 10% нь халагтаад тань би одоо тэр бодлоо 10 дахь удаа очицул яана гэл. Тэгээд аав хэлчихсэн байхгүй. Гэхдээ чи чинь Монгол хүн шүү дээ. Монгол хүн дэлхийд өрсөлдөхийн тулд чи 5 одоо Америк хүнтэй адилхан үр бүтээмжтэй байх хэвээр. Магадгүй 10 хятад хүнтэй адилхан үр бүтээмжтэй байх хэвээр. Тэгжээ дэлхийд өрсөлдөнө. Тийм бол чи одоо юунд айт юм бэ? Наад чи бүхэл дэлхийн хүмүүс ирсэн цог өрсөлдөд ч юм даа. Тэгэхээр чи Монгол гэдгээ харуулдаад өөрөө оюун ухааныхаа потенциалыг бүрэн ашиглаач. Хүний оюун ухааны потенциал гэдэг чи өөрөө хязгааргүй гэж хэлчихсэн. Тэр энэ утгаараа ч гэсэн бид нэрийг болоод тийм 3 сар одоо 1800 доллар бидтэй байгаад тэгээд дараа нь халагцсаа селекцэнд орсож байгаа ч нэгс нь тэгсээр аваад 600 хэдлээ нэг тэр хавцал үлдчихсэн санагдана. Тэгээд нэрийг санахгүй байна. Тэгээд автайн одоо ингээд устдэрч тэгээд саягаас хэдхэн жилийн өмнө Авигтан бас одоо улс төрийн зорилгоор баривчилж ингээд нэлээд олон хоног байцааж хорж шалгаж явах тэр үед бас танд ер нь хэцүү байсан уу? Ялангуяа Авигтан олон хоног одоо ингээд одоо жингээ алдтлаа. Одоо үсгэн зарлаад хэрэгээс бол маш хэцүү үе ясан. Ялангуяа одоо манай гэр бүлийн хувьд аа өөрөө
Монгол улс ерөнхийдөө хичээсэн хүн, их хурлын дарга байсан, ерөнхий сайдсан хүн. Энэ шодрог бос үйлдэлтэй бол ам бигээ золиосо тэмцэхэд бэлэн байсан. Тэгээд монголчууд бүгдээрээ мэдчихэж байгаа 10 хоног хуурай уулзалтан зарлаад байсан. Тэгээд одоо хэрвээ аав нас орчуулд магадгүй хэлмэгдүүлж хийжсэн тухайн үеийн хүмүүст маш муухайгаар харагдах гад байна. Тэгээд одоо болиулах гэж оролцсон юм янз янзын үйлдэлээр. Тэгээд намайг хүртэл хууль хяналтын байгууллагын хүн ирж дарамтлсан. Тэр нь яасан бэ гэвэл нөгөө та дуудаад. Тэгээд би очлоо тэгсэн чинь нэг ресторан байгаа. Нэг VIP бүрэнд. Тэгээд би нэр нь хэлэхгүй гэхдээ өдрөл байгаа. Тэгээд юм цаас миний үзүүлж байгаа надаа. За харж байгаа миний хоол юм байна. Энэ хоолны нэр нь энэ үнэн байна. За би ямар ял өгөх нь олвол энэ хоолны нэр хэдэн жил өгөх нь энэ үнэн. Би дураараа минийг харж шийднэ. Чамаа гэж хүснээр хэдэн жил ял өгнө. Ингээч юм шоронд хийн. За чи одоо энийг очоод аавтай хэл. Танай хүүхдүүд ч одоо шууд шоронд хийн дураараа хийх чинь тэгээ та болох гэж хэл гэж намайг явуулсан. Өө за тэгээ та аавтай. Тэгэхээр би одоо яасан? Сандарцсан. Хүн одоо аавд очиод хэлсэн шүү дээ. Тэгэхэд аав наваа загнаад явуулсан. Чи бит дэмий юм яриад өгснээс нь айдгий. Гар гэд хөөж явуулсан гаргасан. Тэгээд нууцшвал тэр хэрэгүүд нь ямар ямар төрлийн хэрэгүүд байх вэ? Та одоо санаж байна уу? Үгүй санахгүй. Дурын юм болд шүү дээ. Сандар юу ч чамаагүй тохчоод нь хэдэн жилээр чамаа суулгаж чадна гэж аахгүй нэгсэн. Хоол нь миний барьж байгаа надад үзүүлж байгаа. Тэр үед танд ямар байсан бэ? Яг нь аага та ер нь болооч гэж нэг ятгах гэж оролцсон гэсэн үг. Оролцсон. Гэхдээ тиймээс айгаад биш зүгээр ямар ч одоо хүн аага алдмаагүй байгаа шүү дээ. Нүдэн дээр аав өгчүүл тэгээд яах юм. Хэцүү шүү дээ. Хүүхдүүд нь хэцүү байгаа шүү дээ. Тий. Тэгээ манай дүү тэгэхэр чин 11 настайсан уу? Цагаа бичиж байгаа хэрэгтэй. Аагаа битүү өгөөч гэдэг. Тэгээд яа юм л оруулж байгаа, камер нь оруулж байгаа. Тэгэд аав өгчихсэн. Энэ шодрог бус байдал, энэ хилмэгдүүл надаар дуусах Монгол улсад. Би өөрийгөө золиослоод гэтээ болно. Манай гэр бүл чамд хүн дэж болно. А гэхдээ ирээдүйд юм байж болохгүй, юм үйл гаргаж болохгүй. Ийм нөхцөл байдал ил үүсч болохгүй гэдэг. Одоо та ингээд өөрөө устрт орох шийдвэрээ та ер нь өөрөө гаргасан уу? Таныг устрт ороход аав ш тань юу гэж хүлээж авсан? Ер нь хүн ямар нэгэн шийдвэр гаргахдаа шууд тгийгээ гэж хийдэг. Гэтэл устрт орох шийдвэр тийм биш ээ. Миний хувьд тийм биш. Маш олон ингээд үрлэлтүүд явж ягаад нэг харахад л орцсон байсан. Нэг өдөр би заа би устрт орно гэсэн тийм шийдэл төрөх тийм нөхцөл байдал байгаагүй. Тэгээд эргээд харахад хүний амьдрал баян гэдэгтэй адилхан маш олон элементүүдийн үрлэлтэн дээр л энэ одоо цаг хугацаанд ирсэн байна. Зүгээр уучлаа зүгээр тухайн үед таныг одоо улсын хурлын сонгуульд нэр дэвшэхэд Монгол ардын нам болон Монгол ардын хувьсгалт нам 100 жилээрээ нэгдээд тодорхой хэмжээгээр тохироо хийцэн байсан. Тэр тохироон дотор таныг улсын хурлын гишүүн болгох гэдэг ийм асуудал байсан гэжсэн ийм яриа байсан шүү. Тийм яриа байсан. Тийм. Тухайн үед бол та санаж байгаад мэдээч байгаа. Өнөөдөр ерөнхий Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх тухайн үед ерөнхий сайд намын дарга байсан. Манай аав намын дарга байсан. Тэгээ ерөөсө хамтдаа мантаа тэмцээ. Ноёдлохоо гэрээтэй тэмцээ. Дубай гэрээтэй. Дээрээс нь 5-7 хэл ахуйлтаа тэмцээ. За Эрдэнтед 40 үсэг хувийг хулгайлсан байна. Монросыг хулгайлсан байна. Хөдөлгөөн цэвэмтийн шахуу өдр хулгайлсан байна гэсэн том одоо гинт хэрэгүүд байсан. Төрийн том гинт хэрэгүүд. Энэ бүхэндээ тэмцээ гэсэн тийм одоо үзэл бод нь нийлээд нэгдсэн. Тэгээд сонгон хайрхан дүрдээ нөхөн сонгуул болох ёстой байсан. Яг сумын газар дарга тухай үед нийслэлийн засаг дарга болцсон. Тэгэхэд хиний дэвшүүлэх үед нь бол нам нойрныг асууд нам ялах хэвээр. Хамгийн өндөр рейтингтэй хүнийг дэвшүүлдэгсэн. Тэр дөрөгт. Тэгээд судалгаа хийхэд миний рейтинг хамгийн өндөр байсан. Тэгээд би дэвшсэн. Яг л би 20 онд та бүгдийн эрсдэл дэвшсэд унсан. Гэтэ би 22 мянган санал авсан. Тэгэхээр суур байж байгаа. Намаа таньдаг байгаа. Муу одоо 10 сард нийслэлд сонголт нэр дэвшсэн. За тэгээд яг уусан унсна л да. Гэхдээ миний суур бүрдсэн байсан. Сонгоо хайхынчууд намайг мэддэг гэсэн. Танигтлт бол маш өндөр
хэмжээнд байсан. Яг тухайн үед таны өрсөлдөгч одоо арчсан намаас Батүл хүн намаас найдланаар байсан бас хүчтэй өрсөлдөгч байсан шүү дээ. Тэгэхээр таныг одоо ялсныг магадгүй хоёр намын тохироогоор одоо зориуд цохом байгуулчихоо гэсэн юм хардлага байна л. Аа тийм хардлага байна. Гэхдээ хэн тухайн үед сонгоё харин дөрөвд хамгийн өндөр өрөлдөгчтэй байсан нэг төвшчдээс болцоотой нэг төвшчдээс тэр нь бат шугар байсан. Тэгээд төвшлсэн. Тэгэхээр тухайн үед одоо баг хурал болоо баг хуралтай бүх нэр төвшөх сонирхолтой кандидатуудынхаа рейтингийн судалгааны танилцуулсан хүндлэгийн судалгааг тэгэхэд миний би хамгийн өндөр явчихсан. Таныг тэгэд улс төрд ороод одоо улсын хурлын гишүүн болоод явж байхад таныг бол одоо хов бат шугар гишүүн гэхээс илүү намбарын их баярын хүү гэдэг талаас нь хүмүүс хараад таныг ер нь улс төр тодорхой хэмжээгээр аавынхаа дэмжлэгээр л одоо үди үрсэн гэдэг ийм ойлголт бас байдаг тий. Баахыг үгүйсэхгүй та. Таач гэж бодож магадгүй одоо. Тэгтээ хойхоо гэдэг чинь өөрөө тэгээд амьдралынхаа замаа үсгэл явна. Хин юу бодсон надад л нэг хамаатай биш л те. Би урд байгаа ажлаа хийгээл явж байгаа дараад нь цаг хугацаа намайг дүгнэх нах гэж дотор боддог. Ялангуяа энэ улс төр бол хатуу салбар шттэ. Тэгээд тодорхой шийдвэр гарах дээр та бас аавтайгаа зөвлөдөг бах те. Итэрэг сонь шттэ. Аав ярьтээ намайг хамгийн их чангалсан улс төрч болгосон он жилүүд бол 96 оноос 2000 он хооронд сүр хүчнээ даргайсан. Өөрөө тэмцэж, өөрөө одоо их өгч нартай үзчихэж энэний үр дүнд 2000-аад тухайн махнам 72 судал авсан. Мөн одоо нам ялсан гэж ярьдаг. Тэгэхээр миний хувьд бол аав хэлж байгаа тоо чи өөрөө тэмцэх ёстой, өөрөө үзэх ёстой. Энэ бол амаргүй зам. Ямар нэгэн одоо юу гэдэг юм допинг хийх боломж байхгүй. Өөрөө л одоо улс төрийн болчинтой бол өөрөө бэлтгэл хийж ажил энэнд одоо амжилтанд төрнө гэж ярьдаг. Тэгээд амжилтанд төрнө гэж юу илэрхийлэхгүй байхаар өөрөө ард түмнийхээ амьдралд одоо дэм болох, Монгол улсаа эдийн засгийн сайжруулалтын бодлого гаргах, Монгол улсаа тусгаар төгтлөө улам баталгаажуулах, Монгол улсын эдийн засгийн тусгаар төгтлөө бэхжүүлэх зүйл гэж харагдаж байгаа шүү дээ миний хувьд. Тэгэхээр одоо би заавал одоо энийг яах вэ, тэрийг яах вэ аваас нэг асуудгүй. Харин эсрэгээр өөрийнхөө бодож байгаа зүйлээ яаж хурдан хэрэгжүүлэх вэ, яаж бодтой ажил олох вэ гэдэгт нь илүү анхаарлаа тавьж авдаг. Гэр бүлийн бизнес гэж байгаа юу? Тодорхой хэмжээгээр хувь хөвцөө эзэмшдэг үү? Бага би 17 компани хувьцаа эзэмшдэг. Аа за. Тэгээ миний одоо хоом дээр миний хөрөнгө оруулгын мэдүүлэх дээр одоо бүгд хил тод байгаа. Хоёрт миний одоо жилийн орлогоч хил тод байгаа бүх зүйл. Хамгийн том хувьцаа нь аль компани дээр байгаа? Медиа холдинг гэдэг компани дээр байгаа. Медиа холдинг. Холдинг. Аа энэ нөгөө TVS телевиз муу 100 мэдээ сонь орсон. Аа. Тэгэхээр магадгүй та TVS телевиз 100 мэдээд бас өөрийнхөө PR-ыг бол үнгүй оруулах ерөнхийдөө өөрийнхөө бодлогыг одоо чиглүүлж нөлөөлөх бол боломж байгаа л юм байна тийм үү? Юу, би бол өөртөө давуу байдал ашигладаггүй. Яг л бүөр банкир хүн, санхүүж хүн. Аа тэгээд одоо хувьцаанд ч гэсэн давуу мэдээлэл ашиглаж болдоггүй шүү дээ. Үүний адилхан та харж байгаа л дээ. Би бол ТV9-оор хэд давуу байл өөрийгөө рекламадад байн гаргаад байдаггүй. 100 мэдээ сонь дээр бол дөөрөө байнга одоо эргээр бичүүлээ байдаггүй ш тас сэтгүүлч өөрөө мэдж байгаа анзарч байгаа ах анзарсан тий халилхоор одоо юу гэдэг бусад хүмүүстэй адилхан ижил тэгш дооцонд харуулаад байдаг ойлгож байна. Одоо ингээд парламентын бүр ихэнх хугацаа дуусч байна. Магдгүй гишүүн гэдэг утгаар нь таныг одоо бүх асуудлыг шийддэг юм чадвартай гэж хараад янз бүрийн хүсэлт гуйлд ирдэг л ах та. Тий тань ярьж байгаа зөвлөлтөө хуулийн хөрөнгө шийдэж болох юм шийдэх гэж оролддог. Бүгд шийдэгдэнэс байхгүй. Яагаад гэвэл таас мэдчихэж байгаа шүү дээ. Иргэд бол янз янзын л юм асуудаг шүү дээ. За манай угаалга машин хуучирчих, шинэ угаалга машин аваад өгөөч ээ гэнгэн. За. Тэнгээс авахгүй болол тээ. Янз янзын л юм байгаа шүү. Тэгээд одоо бүгдийг л шийдэх гэж оролдоно. Гэтэ бол хуулийн хүрээнд орлоно. Улсын хуулийн гишүүний үндсэн үүрэг бол хуульч санаачилж батлана. Хууль нэмэлт өөрчлөлт оруулна. Мөн хуулийн хэрэгжилтэн дээр хяналтаа өгнө. Тийм мандаттай. Гэхдээ мэдээж одоо өвөнийгээ давсан зүйлүүд маш их асуудаг гойдог иргэд сонгогч нар аль болохоор одоо хуулийн хүрээнд одоо хариулах гэж хийх гэж үздэг. Хаяа бараа энийг өснө одоо өөрийнхөө одоо хувийнхаа
одоо карманаас ч маш их юм шийддэг. Аа. Наад захын жишээ гэхэд бол юу гай. Сонгойхын дүрэд 150 дугаар сонголт байдаг. 100 саланд. Аа. Учрал сайд тухайд одоо бид нэг тойрог байсан. Аа. Ярилцж байгаад ерөөсөө хоёулаа энэ Кембриж хөтөлбөрт энэ сургалт болох юм. За улсын төсөн бүсгэж яваад нэг дугаар цаг хугацаа орно. Хоёр дахь удаад уулзалт одоо илүү мөнгөч байхгүй яг өндөө болоо бид нар аль болохоор нөөцөө зөв тийшээ л одоо явуулах гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө улсад тухайн үед одоо 3 Кембриж хөтөлбөртөө сургаад байсан. Тэгэл хоёулаа нэг хаваацсан сонгийн хайхын дүүргийн хүүхдөө залуучууд Кембрижийн диплом авдаг болох гэж яригадад. Тэгээ хоёулаа юус хоёулаа нэг хичээгээд. За. Тэгээ бид хоёс ч хувьд хувьасаа санхүүжилтийн 100% гаргаад нөгөө 20 эдэн багш нарыг сургаад англи хэлтэй болгоод за нөгөө нэг Кембрижийн шалгалтанд нь оруулаад тэмцүүлээд тэгвэл хөтөлбөрийн 150 эдэн сургалт авчираад тэр сертификат нь өгч чаана. Тэгээд одоо 150 эдэн сургалт Кембрижийн хөтөлбөрөөр явж байгаа улсын дүр төрх сургалт болсон. Өөрийнхөө хариуцсан тойрогт ер нь хэр хэмжээний хөрөнгө оруулалт төсвөөр тусгуулж амжсан бэ та? Их тусгасан. Яагаад гэвэл гэхдээ би ганцаараа тусгасан шиж болохгүй л дээ. Яагаад бол улсын төсөв батлахтаа дийлэнхээр батлалдаг. Тэгэхээр бол улсын төсвийн хуваарлалтан дээр бол тодорхой хэмжээний ажлуудыг бол байнгын тавьж явсан. Гэхдээ би явахдаа маш одоо тийм хийгч ярахаасаа илүү миний хийх ёстой ажлуудыг нэгэлгэж хардаг л та. Тэгээ одоо би тэрийг яасан ингэж яасан гэж одоо нэг тийм тэрийг гайхуулж ярьдггүй. Хийх ёстой ажлаа л хийж явж байгаа гэж. Ойлгох нь хэцүү. Тэгээд ямар толомцсон асуудал ер нь шийдэж амж юу? Гэхдээ сонгойхын дүүргэд одоо гэрэлтүүлэг байна. Гэрэлтүүлэг ерөнхийдөө 95% шийдэгцлээ. Аа за. За хатуу хөдөлтөд зам ерөнхийдөө бол 50 км хатуу хөдөлтөд зам ерөнхийдөө сүлэн дөрөн жил баригдсан. За. Тавьсан гэж хэлж болно. За сургууль цэцэрлэгийн асуудал эргэж дээ. За хүртээмжийн боловсролын хүртээмжийн асуудал эргэж дээ. Тэсвэл холбоотой. Бараг цэцэрлэг бодвол сонгийн хайхын дүүрэг бараг нэг 92-3% хөрцсөн шүү. За одоо нэг 4 сургууль баригдчих бол тэгээд яг одоо улсын стандарт нөрөх гэдэг нь тэгээд 3 хэлж болох гэдэг нь. Нэг 4 сургууль байна. Энэ бүхэн одоо бас эхнээсээ эхлээд явж байгаа баригдаад. Гэтэл яг энэ бол улсын их хурлын гишүүн шууд өөрөө байрлал хийдэг ажил биш зүгээр төсөв баталдаг гэдгээр энэ утгаараа тэр төсвийн хуваарлалтанд тодорхой хэмжээ санал оруулдаг л ажил л та. Аа энэ ганцаар улсын их хурлын гишүүн хязгаарч хэвхгүй нэг дүүрэг нийслэлийн өдөр тавцтайгаа хамтарч хийдэг ажил. Одоо энэ дүүргээс саналаа оруулна, дүүргийн удирдлагатай ярилцсна, нийслэлээс одоо зураг төсвийг одоо баталгаа хийжулна, судалгаа хийлгэнэ. Тэгээ дараад нь ирд чинь тэгээд улсын төсвөөр батлагддаг гэж болохоор. Тий. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа өгсөнд баярлалаа. Тэгэхээр та улсын их хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны дарганы хувьд өнгөрсөн хугацаанд ямар ч ихсэн төрийн үйлчлэгийг цахимжуулах иргэдэд хүртгэлтэй болох тал дээр бол одоо холбогдох хуйлуудын бүгдийг батлуулж амжсан байна. Цаашдаа ер нь бас одоо улс төр нэлээд бас тууштай явъя гэсэн ийм шийдэл төрөөд байгаа юм. Ингээд таны цаашдын амжилт амжилт хүсье. За тань маш их баярлалаа. Тэгээ тань ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн, улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Бачуур оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгч та хүнд баярлалаа.